Сайн байцгаана уу, манайхаа. Саня тавтай морил. I'm looking at the world through rose colored glasses, and it says everything I feel. Би нэг л далаасан. Хоёр мик холбоцсон. Би албасан. Тим холбосон. I was mental support with нолийн цас хөргөгч. Энд чи аливаа юм дээрээс арга ухаан гэвдүү тий. Хүчээр биш. Тий. За, тэгээд аяллаа эхлүүлцгээе. Тийм ээ? Yes sir. Одоо тэнд чи бид хоёр яг ачаанууд төлөйгээ сууж байна. Энэ trip-ийг хариуцж байгаа хүн энэ. So I'm just a girl kind of moment. So yeah. Тэ. Гэтэ би санхүүг нь хариуцна. Yeah. So very indecisive юмнууд би гарах байх. Гэтэ 괜찮아. Айгу буруу л хүмүүс хоёр өөр юмас солилцсон байгаа юм да. Би санхүүгээ бариад чи юугаа сонгосон бол аюуланд нь хамаагүй. Амар л та, яалччихв. За, тэгэхээр бид хоёр gate дээр хүрээд ирсэн амжилттайгаар. H185. Тийм, шөнийн нислэг болохоор нэх хүн байхгүй байна. Тэгээ бид хоёр одоо энэ чи жоохон сууж амарлаа. Ерөөсөө унтж амраагүй явж байгаа. Эхэлсэн. Bombastic side eye. Бэж бичиплэж. За, тэгэхээр манайхаа Criminal offensive side eye. За. За, тэгэхээр манайхаа би сүүлчийгөө хэлэх гээд, as in би унтмаар байна. Би нойр авах хэрэгтэй. Тэгэхээр ямар ч сан бид хоёр гэрээсээ 4 гэж гарсан, тийм ээ? 4 гэж гараад 4 хагас гэж ирээд одоо болов байгаа. Одоо цаг 5:33 болж байна. Ерөнхийдөө бол check-in process and everything, тэгээд терминал олох гэж ерөнхийдөө бол цаг зарцуулсан байна. Тэгээд check-in process is like in 45 minutes. Yeah. 45 минутын дараа 6:15 гэхэд ерөнхийдөө бол check-in process эхэлнэ. Тэгээд I got the window seat. So yeah. Бид хоёр өглөөний 10 гэж санаад байна. So тэр болтол онгоцонд ортол түр бай. Мэ. Энэ бичлэг хийхээр одоо ер нь юу яриад яваад идэв юм бол би ерөөсөө бүр ойлгохгүй. Манай одоо юу ярьдаг вэ? Айгүй их юм яриад байдаг юм. Тэгээ энэ ч нэг гонж унтаал. Бараг хөргөж байгаа болохоор ингээс идчихэд буцаад унтмаар байна. Амар тухгүй. Нойр авч иж аялаарай. За, ингээд hotel руугаа орж ирээд их ядарсан байсан. Тэгээд манай hotel-ийн өрөө нэг иймэрхүү 0 юм байна. Толинд харж байгаа ах, би бүр амар ядарч харагдаж байна. Хөөрхөн жижиг авсаархан нээлт юм бэлээ. Тэгээд ерөнхийдөө бол жоохон удаж байгаа очиж бодол шиг санагдсан. Тэгээд уг нь бол энэ орны дээр байгаа хөшиг нэгддэг юм бэлээ. Амар гоё цонх байт юм. За guys. Бид хоёр ингээ бэлэн болсон, хувцас өмссөн. Тэгээд одоо бид хоёр хэд болж байгаа вэ? Одоо цаг 3:56 болж байна. 3:56 болж байгаа. Тэгээд тийм үү? Аа. Тэгээд одоо бид хоёр нэг юм Нэг юм идчихэд тэгээд далайн эрэг ор тий. Тэгээд чи цаашаа явчих. Тэгээд би өнөөдөр марлаад гоё юм өгч байгаа. Гэтэ таалагдахгүй. гарах уу? За гараа. За хаажаа. За бид хоёр пицца хатад орж ирсэн сууж байна. Пиццад ягаа бургер байгаа юм? Аа? Бас шин шинэлэг юм нэмэгдсэн байна. Санягийн пицца хатад бургер өд юм байна. Seafood бүтээгдэхүүнүүд байд юм байна. Зармаг. Оо яасан хөөрхөн энэ араа. Артина guys. Crazy. Bubble tea байна. Энд чи пицца чинь бүх юм шүү дээ. Ой бараг Биш нэг ясны шилээ нөгөөч. паста. Хм? Энэ паста юм. Яа. Бид хоёр ерөөсөө юу ч идээггүй явж байгаа. Бид бол амар итгэх гэдэг тий. Ер нь бол тий. За нэг пепперони пицца л авд тий. Yep. Хачууд нэг бизнесмен яриад байгаа юм яах вэ? Bombastic side eye. Аа? За за. Oh my god. Oh my god. Тэр мөр одоо тэр хийлтэй юм бол амар амархан болчихлоо шүү дээ. Look at that guys. We are actually here. Бид хоёр actually ирсэн байна. Зорьсны эцэст. Аа. Йоо, кино, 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 ёо. Ваа. Ваа, тэргээр. Guys тэгээд камерамен хөтөч зурагчин зураглаач блогер юу юу ч болж байна да. За тэгээд энэ ч нэгэн үзэсгэлэнтэй бүсгүйг энэхүү өдөр энэхүү цагаан цаасан дээр сэллээ. А тэгтээ би биш. Маа туслах сэлж байгаа. Энэхүү үзэсгэлэнтэй бүсгүй. Арван сарын 31-ний өдөр бид тэр одоо хэд болж байна? 2:24 болж байна. Тэгээ бид тэр одоо гарч бич дээрээ хэдэн цаг байжгаад jet ski, metski, sand castle масл гэсэн ухааны юм игээд тэгээ өнгөрүүлэх гэж байна. Fit. His fit check. Sand castle хийсэн. Sand castle ингээд юм суусан. Тэгээд бид хоёр сайн усан бараг сэлэхгүй л хаад нэг юм ялаа. Гиз хүртлээ ч юм уу хөл хөлөө татуулцаа. Би жоохон байж байгаа sand castle туслана. Юм напаацаа. So yeah. Одоо манай өн ууралчих. Сая гүрж ирсэн. Богтаа цааш явсан. Баг. Уралцсан. Яасан бөөмөд. Юу болсон мэдгүй. Надад л уралцсан. Тэгээ нэг юм хүлэн даа. Би ач нэг уурын гаргая да. Манай хүний fit бүр галзуу. Ямар хөөр юм бэ? Нэг юм уу? Яаж байгаа? Яаж байгаа? Харагдсан. За, энэ газар очисон чинь яаж дээшээ гарах ойлгоогүй. Тэгсэн чинь ийм төлбөр төлөөд 20 юанаар ийм жижигхэн shuttle bus анд сууж болд юм билээ. Тэгээд ийшээ ганц явсан шалтгаан нь юу вэ гэхээр Phoenix Bay, Sanya Bay яг нэг ийм scenic нэг ийм газраас дээрээс нь шууд тавцангаас харж болд юм билээ. Уул руу дээшээ автобусаар гаргаад өгчдөг юм билээ. Тэгээд булгатай ч гэсэн адилхан. Тэгээд ерөнхийдөө бол бүр аим шиг гоё байсан. Орой л гарахад бол амар тохиромжтой юм билээ. Одоо харж байгаа бол Phoenix Bay шууд өөдөөс харагдчихж байгаа. Тэгээд you have to go here if you're going to Sanya. That's just like it. За, энэ view ний төлөө л ийшээ гарч ирлээ. Хүүтэнд. Вау. Wow, this, no, this is actually crazy. Wow. За, надад сая цэцэг авчиж өгсөн. Хам уу? Харагдчих. Харагдаж байна уу? За, ийм цэцэг байгаа. Би тэгээд уг нь бол толгойн хажуу сүйсэн чинь унчаад бүтгэж тэгээд ардаа гитсэн. Yay. Яаж яхан нэр чи хөргөн жижигэн жигтэй. Жижигэн жигтэй, жижигэн жигтэй. 这些日真每次难过的时候，就独自看你看到，听着身边的 Хэрэгчээсэн. За, саяын хоолны газар fail дээд бид хоёр одоо анханасаа төлөвлөжсэн хоолны газар руу явъя гэж тохирлоо. Тийм үү? Аха. Энэ хавьд бол амар гоё view тэй газар байсан байхгүй. Тэгээ одоо бид хоёр хоёлаа жоохон өлссөн явж байгаа. Тэгтээ гоё байна. Шинэ жил гарах гэж байна. Уурлахгүй, тэрэхгүй. Өлсөж байгаа ч гэсэн зүгээр гоё хоол идэнэ. Тэгтээ оноо тэнцээ гаргачихгүй. Оноо тэгсэнд гаргачихгүй гэхээс айж байна. Оноо бараг тэгсэнд гаргах гэдэг нэ. Fuck, яах вэ? За, тэр явдаа шууд оноо гаргачаад нэг бүс нааш лээ дөө. Дөө. Йоо, энэ өдөр бүр амар fail цэн бит хоёр. Саня чинь хамгийн гол нь нөгөө нэг Орос хятадуудын зуулчлалын газар гэж явдаг болохоор бүр ингээд гадаачуд битүү, хоолны газар, кафе мафе бүгдээр битүү байсан. Тэгээд ийм нэг хөөрхөн ресторан руу ороод ирсэн чинь ширээ байхгүй, ширээ бүгдээрээ дүүрсэн. Шинэ жилийн event болж байгаа болохоор ямар ч ширээ байхгүй байгаа, уучлаарай гэд. Тэгээ бит хоёр энэний араас бүр 3 4 газраар ороод бүр зарим ачаалаа дийлж чадахгүй явж явж байгаа дараа гэж нэг гайгүй юм болсон чинь тэр нэгээр нь бит хоёр scam дуулаад, тэгээ хоол нь ерөөдөө 200 мянгаыг үрсэн байдаг байгаа. За, бид хоёрын их fail ний өдөр. Йой. Сая нөгөө нэг хоолны газар руу орох гэсэн чинь тэр нь юу яад юм бэ? Хаач хаач гинэ. Christmas event болоод битүү хүмүүстэй ямар ч хилээ сол ширээ сол байхгүй гинэ. Тэгээд одоо бид хоёр энэ хаашийн Энэ нэг Итали pub байна. Итали pub гинэ. Энэ CUB гэх. Cub. За, энд бүр ширээ байгаасаа гуй. Аяа. За, тэгэхээр хоолн дээр бол дэжгүй scam дууллаа. Амар сон соноо бол тэгээд бараг 400 400 явсан. Нийтдээ 200 мянган төгрөг зүгээр жоох штаачлаа. Ялцчгүй жоохон fail дж байгаа ч гэсэн гоё байна. Somehow амар happy байна. Энэ хүний ажил бол би ер нь тэр ч уурлах нь ховор. Айгу амар амгалангийн хөндөө 50 ч 50 байдаг. За, тэгээд харах юм бол энд бол битүү хүмүүс байна. Хөөрхөн охин байгаа биз. Давлгаа нь оногдох ч штэ. Тэгэхээр одоо бид хоёр энийг асаана. За Би харахгүй байна. Би харахгүй байна. За. За тэгээд нэг 5 6 минутын өмнө ч юм уу за нэг 3 4 минутын өмнө ч юм уу энийг асаана. Тэгээд эхлэндээ. Ваа. Оо. Оо. За ер нь бол би бол их дэлчнаж их бичлэг авахулсан байдаг байгаа. Тэгээд бүр ингээ хоёр талд заяа бүр ингээд хоёр талд урд нэг бүр ингээ бүгдээрээ ингээд солио бодолцсон битүү хин шун дотор дарагдаад бол амар гоё байсан. Хайнанд бол шинэ жилээ гарах бит хоёрт бүр амар fun experience байсан. Тэгээд бүр ингээд сүүл рүү хин шун дарагдаад бит хоёр чинь бараг шөнийн 1:15 хүртэлтэй 15 минут байхад ингээд бүр ингээд амар шүн дарагдсан байхгүй юу? It was crazy. Hi guys. За бид хоёр гарч манай найзуудтай уулзна. Манай үеийн охин найз гурван найзуудтайгаа энд ирсэн. Яга. Yes. Энэ нь ерөөдөө бол 5 охтуудтай. Намайг нийлээ 5 охтуудтай ерөөдөө хамт байна гэсэн. Галзуу хобоснаа л гэсэн. Галзуу хоо бас явна л гэсэн. Би тэгэд дараа нь юу ярьд юм бэ, яад юм бэ, нийт юм бэ бас хэлнэ. За хуваалцсанаа за тэгэж. За тэгэхээр fit check болвол хар юбок, хар top, bun with a gold earring. За элчүүр байна. Хоолой байна. Тэлээ байна. Хар өмд ер нь бол классик хувцлах гэж оролцсон байгаа. Бид хоёр. Тэгээд цаг байна, бүгж байна уу байна. Дахиад бүгж байна уу байна. Тийм. Одоо энэ зүүн гартал тарж байгаа бол ингээд миний өөрөө авсан аавын бэлэг мэлэг гэдэг жишээ нэ тий. Yes sir. Сайн байцгаана уу манайхаа. Өнөөдөр бид хэд юу хийж байна вэ гэвэл Саня beach beach-ийн юм да. Уугаа хөзөр тоглох гэж байна. Yes sir. Хоёрын буцах өдөр. Ээ. Уг нь hotel оо late check out хийлгээд нилээн оройхон тишэнэ нэг мөсө онгоц руугаа суух төхөөд гарахаар late check out авчиг гэсэн өгөхгүй гинэ. Тэгээд одоо амартайч юмнуудаа ачаануудаа энэ ч багталсан байж байна. Тэгээд одоо гарахад бэлдээд манай өглөө унтаж унтаж агаад Тий. Ер нь бол нөрөө бодос өгчсэн. Тэгээд над руу хийж дайр тавшиллаа гэж. Энэ над руу орж ир дайр тавшиллаа. Тий, амар амгалан 50 80 нүрээ бодоо зогсож байхад бид орж ирсэн. Хэд болж гинүү? Хоёр болж байна. Оо тийм үү. За за мэ чи ярээ би болсон. Өөрөө хэд хийсэрлээ өнөөдөр? Нэг. Нэг нэг нэг. За энэ хүн надаар ингээ юу ч бариулахгүй гээд хамаг юм бариул. Надад ганц өгсөн юм миний малгай, миний кофе, миний цамц. Slay. Темка. Hi. Хүнд биш ээ нөө. За, өрөөнөөсөө тэгээд check out хийчээд luggage рүү дүүлэл өрөөнөр нь тавьчихангуудаа бид хоёр гаръя гээд, бид хоёрын нислэг угаасаа оройн 10 байсан болохоор бид хоёр бүхэл бүтэн 8 цаг байсан. 8 цаг одоо энэ хавраа байгаад явах гэж бодоод хоёр уулт руу ирсэн чинь юу нэг ах мопед зарчихсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр мопед нь өдрийн 50 юанаар түрээслэн гээд, тэгэхээр нь бид хоёр за, Монгол төгрөгөөр бодож үзэх юм бол 25 мянгаар ерөнхийдөө бол өдөртөө түрээсэж байгаа юм. Тэгэх юм бол энэ харь ашигтай юм ингээд бид хоёр өдөржингөө ерөнхийдөө бол Хайнанаар мопедтай ингэж зугаалсан байгаа. За, шөнийн зах руу орж ирсэн бид хоёр. Шөнийх ч гэжтэй. Өдөр нь ороод ирчихлээ. За, тэгэхээр энэ шөнийн зах нь Хайнан улсын бид хоёр гол нь юм идээгүй явж байгаа. Юу идэх юм? Энэ авир би яаж яах нь далайн хоол сайн идэж чаддаггүй. За, уучлаарай. Би ийш авчирсан байгаа. Тэгээд плаза гэхээр нь mall юм болов уу гэж утсан чинь биш байна. Тийм. Дүнжин гаруй бараг. Дүнжин гаруй. Манай Монголын дүнжин гаруй. Дүнжин гаруй шал маа юм байна. Маа дүнжин гаруй бол галзуу. Манай дүнжин гаруй бол галзуу. Дүнжин гаруй жоохон яа. Өнөөдөр бид хоёр хоос цамцсан өмссөн. Marlboro, Marlboro. За, тэгээд ерөнхийдөө бол тэр шөнийн зах нь ерөнхийдөө бол дөнгөж баригдаж байгаа засвартай шөнийн зах байсан болохоор бид хоёр гараад арай mall type руу юм руу орсон чинь бид хоёрын Шанхайд идэх хамгийн дуртай Heifu ресторан байсан болохоор бид хоёр Heifu руу орсон. Тэгээд энэ ресторан ерөнхийдөө бол Япон хоолны газар, амар гоё гоё хоолуудтай. Энийг Шанхайд ямар нэгэн хятадд хурж ирээд идэх юм бол заавал энэ газрыг идэж үзээрэй, орж үзээрэй гэж би нэрээ зүгээр ингээд recommended. It's like mwah. Hello everybody. Эндээс нэг хоёр ч юм. Юу авсан? Бах эмээ өнөрөө. Манай хамууд гинэ. Одоо дайсныхаа шууд мөргөлтөн манайхаа. За за. За, ингээ янжин хамтаа уулзсан өдөр нөгөө газаа өөрөө юм хэлээрэй бай мик. Оо, чи чи бүр ийм авцсан юм. Ижи. За за, сайн бацгаана уу, guys. Янжи там нөө. 你好。啊，听不懂，谢谢。啥呀？不是。 Зорж ирлээ. Ямар санагдаж байна? Сайхан байна. Бид хоёр цаг зорж ирлээ. Вау. Баярлалаа, guys. Арай ойлгож байгаа. Манай үеийн монголчууд гэдэг. Арх задгүй, пи байхгүй. Тийяс. Тэгээ арай гэж ойлгож байна. За, сайн байцгаана уу? Одоогоор цаг 6:53, 1 сарын 2. Бид нар Санягийн хан хандо юу лээ? Хундахы юу лээ? Хандо Ой, тийш үү, дондаа. Дон дандаа лүү. За за, тийм газар явж гин. Тэгээд сайхан байна. Заримг авсан. Сайн нэг азгүй юм боллоо. Тэр их сонирхолтой л доо. Бид гурав заримг аваад манай Марлаа бол матча авсан. Би coconut тай flavor ыг авсан. Тэгсэн чинь ард гоё chocolate тай авсан ахгүй юу? Chocolate их гоё амттай зүйл. Тэгээ авсан чинь амар юм болсон. Яасан гэж. Уул нь амар гоё, нэг scoop биш, бүр нэг scoop ыг авсан боловч бүр хоёр scoop ээр нэгсэн ахгүй юу? Тэгсэн чинь данч тэр нь доктортой тэнцэр муу байж энэ хүн маань далаасан чинь өнөдх нь нур амтсан. Газар. Би нэг л далаасан. Анхны долоотоо хийдэл өнөдх нь нурж унсан. Тэг газар унсан. Эвдэрсэн. Заримгаа идэрээ. За за, баяртай. За за, баяртай, ард түмэн. Үүгээр Янжкагийн эхний vlog дууслаа. За, тэгэхээр одоогийн байдлаар бид нар ер нь бол хөл бус зуул хийж байгаа гэсэн. Хөл бус зуул бол бид нар бол мопедэн дээр гурлаа сууж байна. Oh yeah. За, тэгэхээр одоогийн байдлаар манай жолооч Тэмүүлэн. Манай ер нь бол би уул нь охин нь байх хэрэгтэй да. Гэхдээ би голоор суудсан, манай охин бол марлаа. За, би яах юм, хойд ээж нь. За, тэгээд одоогийн байдлаар манай хоёр танихгүй монголчуудаа танилцсан аав ээж рүүгээ явж байна. Гэтэ би тэр хоёроос л дээр. Өөрийгөө мэднэ. 50 илүү. 50 илүү. Тэгтэл манай хоёр за яах. Хятад улс оронд монголчуудаа харахгүй үүдсэн байж Надаас болно. барьтаа. Оо за. Чи ямар эвгүй явж байгаа юм гинт харсан чи юу вэ? Тэгтэл за зүгээр дээ, аав ээжтэй хайртай. За, би амар бодьё. Сэтгэл санаа гутарлаа. Нэг face энд орцсон.